Энэ дээр ийм байна. Зарчмын зөрүүтэй саналын томьёолоор хоёр санал унасан байгаа. Энэ бол эцсийн хилцүүлэгдээ. Эцсийн хилцүүлгэн дээр дахин санал хураах, дахин зарчмын зөрүүтэй санал хураах гэсэн ийм хууль бол байхгүй. А зарчмын хувьд бид нар яг хуулийнхаа процедураар ингээд хэлцэх процедураараа ярих юм бол эцсийн хилцүүлэгт орсон унсан санал бол унаал. А дахин санал хураалт гэж байдаггүй. А урдлынхаа анх орж ирсэн төслийнхээ хэмжээнд санал нь ингээд явдаг л да. Тэгэхээр одоо бол тогтол сүрэн дарга ярьж байгаа бол дахиад хууль зөрчсөн санал оруулах гэж байгаа. Энэ өөрөө буруу. А ерөнхий яг эцсийн хилцүүлгийн төрөө явж исэн зарчмыг харах юм бол үндсэндээ яг энэ ганцхан заалтын эцсийн хилцүүлэгт орж байгаа ганцхан заалтын зарчим зөрүүтэй орсон гурван саналын хоёр нь унна гэдэг бол хууль өөрөө бүхэлдээ унсантай адилхан. Энэ хууль одоо унтсан. Тийм учраас би гормын санал байна. Энэ хуулиа засгийн газар буцаад татаж авах хэрэгтэй. Бид энэ хууль зөрчсөн асуудлаар дахин давхар хууль зөрчсөн үйлдэлийг бол хийж болохгүй. Энийг олонхоороо дөрж коновтож энэ хуулийг хүчээр бол баталж болохгүй. Энэ хуралд өөрийн гэсэн процедур байгаа, өөрийн гэсэн дэгийн хууль байгаа. Яг энэ хуулиа бид нар ягштал баримтлаж явахгүй бол хоёр зүйл үүснэ. Нэгдүгээрт их хурлын дарга хууль зөрчсөн гэдэг асуудлаар асуудал үүсгэнэ. Хоёрдугаарт энэ хуулийн зөрчил гарсан маргаан хэдийгээр бат эрүү олонхоороо батлагдах юм бол энэ үндсэн хууль дээр маргаан үүсээд энэ хууль ч нөөрэө уннаа. Үндсэн хуулийн цэцтэр. Тийм учраас ийм гом ийм зөрчилтэй зүйлийг бол хилцүүлэхгүй байх гормын санал оруулж байна. Тийм учраас засгийн газар энэ хуулиа эргүүлэн татаж авах хэрэгтэй гэдэг гормын саналыг оруулж байна.